сайн бацхан уу. Facebook-ийн найзуудаа одоогоос 10-аад хоногийн өмнө миний витамин охин аав ээжтэй айгүй хөөрхөн кекс хийж өгсөн юм аа. Ер нь янз бүрийн хоол, янз бүрийн амттан миний охин их хийж өгдгийн. Тэгээд тэрийг би стори дээр тавьсан байсан чинь олон хүмүүс жорын нөгөөч хийлгэж үзүүлээч гэж гуйсны дагуу би өнөөдөр охиныгоо хийж өгөөч гэж маш их гуйсан. Тэгээд миний охин зөвшөөрөөд та бүхэндээ өөрийн кексээ одоо хийж үзүүлнэ. За миний охин өөрийгөө танилцуулаарай. Сайн цанаа, миний нэр Энерхэн гэдэг. Бас би та нарт өөрийнхөө хамгийн дуртай кекс харуулж үзүүлье. Эхлээд 4 ширхэг өндөг орно. Өндөгний цагаас өндөгний шарыг болгоно. Баг зэргийн сахар орно. 90 г хөрөл орно. Бас энэс whipping cream боёо өдрөөс сүү энэс 500 г хэрэгтэй. Бас vanilla extract 2 Цааны албах. 2 цааны албах хэрэгтэй. Жимстэй 9 ширхэг гүзээсээ ашиглана. Бас 2 ширхэг банана хэрэглэнэ. Тэгээд 60 г сахар өндөгний шарантай хий. Mixer. Энэ өндөгнийхөө шар цагаан хоёрын тосд нь ялгчтай юм байна шүү. Тэгэхээр арай өөр илүү гоё болдог гэж үзтiin гэнэ. Ингээ гоё юу яж байгаа юм те. Тэг. Огцсон юм байна. Огцсон юм байна. Ингээ гоё. Бацаага цэвэрлжтэй юм байна ингээд. Тийм юм байна. За энийг хаашаа гэх юм бэ? Дараа нь бидний өндөгний цагаан. Бас ингээд сахар их юм уу? Өөх тийм сахар орд юм уу? Сахарын жахан баг юм яа. Арай их байна. Аавд нь сахар их санагдаад байна. Тий. За. Энэ бичих сахар их байх хэрэггүй. Хамгийн их гоё сахар их. Сахарын бол баг хийж болно шүү дээ хүн. Энэ дэс сахар хийж. За ингээд өндөрний цагаан өндөрний шарын аль альныг ингэж микс хийх юм байна тий. Цагаан их хөөсөлт юм байна тий. Тийм. Энэ хөөснөөс юм байна. Батсан юм уу? Арга батсан юм шүү. Үнэхээр хангалттай бодит шиг болдог. Нэмэн яа. Үнэхээр энэ нөхцөл витамин гэдэг юм. Бом витамин. Нөт витамин гэдэг. Ингээд өнөртөө бом витамин өгдөг. Бом энерги. Нөт витамин. Ай, энэ нөт витамин.
ингээ гоё цэвэрлэх юм байна. Зөв. За нэг иш нэх үү? Аав хийж явах уу? Чи хийхгүй юм уу? За аав туслах байгаа ч юм уу? За тэгвэл аав ингээ хийлээ. Одоо энэний дараа яах юм бэ? Тэрийг бэлтгэж. Энийг За. За. Нийлүүлээд миксер. За бүр нийлүүлээ дахиад миксер гэх юм байна. Тэр гоё хөөсөлт юм байна. Гоё авсан энэ цагаан сайн нэг юм. За. Одоо энэ юу их юм? одоо 90 грамм гоёлээ. За 90 г гурлаа хийлээ. Зөв. Дахиад миксер тгөө. Гурлаа бол миксер тгөө байна тий? Тий. Миксертэл хөөсөн алга. Хөөс нь алгацтай. Нэг тэгээд нэг гоё хөөстэй гараад идэх чинь тийм юм байна тий? Тий. За, випинг крем хийzээ идэ. Болоогүй. Өтгөрөөснөөс үү тий? Энэ хийхгүй юм байна тий? Одоо энийг хэрэгтэй. Харин крапсыг. Харин гэрэн сүйдгүй гэдэг. За миний охин 20 г сүү хийнэ. 20 г сүүг мартсан байна. Нэг хадбаг бол 10 грамм байна юм. Тийм үү. Тэгвэл эдээс аав сүү хийгээд байх хөө. За хоёр хадбаг болсон гэж бодсон. За миний охин уучлаарай. За болсон гэхдээ. Сайн гэхдээ болсон шүү дээ. За хэд нэг хадбаг хийчих. За. Хоёр хадбаг. Удаан агшаагчин дотор 40 минут хийн. За. Удаан агшаагчтай хийчих юм байна. Удаан агшаагчныхаа ёроолыг ингээд оливын тосоор жаахан тасалсан байгаа тий. Ингээд. 40 минут кек гэдэг дээр нь тавих уу? 40 минут. Кек дээр нь тавих 40 минут. Ингэж энэ нас ингэ хийчих хөө. За ингэж. За энийг одоо таглаарай. Тэгээд старт гэд ингээд 40 минутын дараа энэ болохоор нь хоёулаа энийг хийх юм байна бас тий. Одоо хийх юм уу? За тэгвэл одоо хийчихье. Одоо 500 г whipping cream эсвэл өтрүүлдэг гэсэн. Зөв. За яг үнэ. Тэр 20 г сахар. Бас 20 г сахар юм уу? За хийм. Сахарын баг хийж болно гэж би өвдөд бодож байна. За тэгээд дахиад микс хийх тий. Сайн шүү. Ваниль дараа хийчих. За хийчих. Яг бодлоо. За. Ванила 2 цааны хадбаг. Хоёр жижиг халбах хийх юм байна. За түрүү чиг шиг асгад болрох уу яав. Хүй за нэг ванила экстракт хоёр жижиг халбагаар хийх юм байна.
ингэж чинь ямар утгатай юм яах вэ? Нэг талтай За. Тэр гоё юу болох юм бэ? Нөгөө хөөсчийн гоё. Нөгөө нэг цагаан юм болдог ч тийм үү? Хэдэн минут ингэж юм яах вэ? Тийм үү? Ана 3-4 минут ингэж юу болж юм бэ? Одоо өтгөн болж байна тийм. Сүүчин нэг гоё хомроод өтгөцсөн юм байна тийм. Наад чинь гоё. Буцаад эргүүлээд цэвэрлэх юм байна. Миний авах хэрэг мөнгө хийх юм. Баярлалаа. За энэ чинь миний харуулаа. Тэгээд энэ хараа ийм гоё болчтой юм байна. Амсгоо. Става амттай байна. За энэ хараа ийм гоё. Бүр ундагч ийм гоё болд юм байна шүү дээ. Миний яг өөр амс. Става юм тий. Одоо яах вэ аа? Банана яах вэ яах вэ? За тийм. Энэ бүр чигтэй. Хутар мота таарлаа. Жижиг мотгаар ший. За ингээ банана нарийнхан ирчих юм байна шүү. Энийг хөлтөж наав мэдчихв. За ингээд миний ойлгосноор бол энэ ингээд 40 минутын дараа болохоор нь тий миний охин гаргаж ирээд гоё ингэж зүсээд тий энэ чинь юм кек болчихно шүү дээ тий. Тэгээд дээрэс нь энийгээ тавиад энэ бас энэ бананын жимсээ тавиад тийм үү. Тэгээд дээрэс нь энийг хий чинь тий. Тэгэл ид чинь тийм үү. Тий. Тэгэл болох юм байна уг нь. За тэгээд цөмөр 40 минутын дараа бас яг энийг бэлэн болохоор эргээд уулзах болох юм байна тий. Тэгхүү 36 минут. Одоо 36 минутын дараа тийм байна. Тэр бол баяртай гэж хэлээр юм. Баяртай. Баяртай.